Яах би хичээ хэрэггүй. Чи зураг руу гараад. За. За, сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу? За, шоколадны музей дотор бид хоёр ороод ирлээ. Өчигдөр аягүй хоочтой байсан. Бестерменийг хараа хийцэн бэ тэр энэ машинтай, за тэр цаана хараа, цаана нөгөө куколтэй байна шүү дээ. Одоо харуулъя. Оо, энэ нөгөө бамбарууш нь биш цараа Бестервенийг бамбууштай хийцэн биш тараа. За, ийм гоё шоколадны музей. Энэ хараа Бестервенийг шоколадаар ингээ хийцэн. Машиныг хараа. Тэ ямар гоё юм. Энэ хараа энэ нөгөө Италийн Колосеумыг хийсэн байна. Колосеумыг хийсэн байна хараа. Колосеум гэсэн байна. 45 ходын 45 цаг хийсэн гэж байна энийг. Тийм байна. За, Бестербенийг болохоор 129 цаг. 129 цаг хийсэн гэж 13 кг шоколадаар гэж байна. 13 кг шоколадаар энэ Бестербенийг хийсэн юм байна. 129 цаг. Энэ доор тайлбар байна. Тийм байна. За, ийм хөөрхөн сүйх тэрэг байна. Яа, үнэр мүнэр гэж байгаа пүүжээ. Ямар гоё үнэртэй юм бэ. Тэр аяараа шоколад үнэрч байна. За, иймэрхүү хараа бүр тоглочих юм байна л дөө энэ шоколадаар хараа ирсэн. За, энэ статуйг энэ 5 5 кг-аар хийсэн гэнэ. 58. Хийсэн хүнийх нь нэр усан байж хараа Михайла Сналова гэж байна. 58 цаг. Тийм байна. За, энэ ийм хөөрхөн хөөрхөн юм зөндөө хийсэн. Энэ хараа хүүхдүүд дагуулж ирж үзүүлвэл гоё юм биш үү? Тий, энийг хараа 40 цаг хийсэн гэж байна энэ машинуудыг. 40 цаг хийгээд 5 кг-аар гэж байна хараа. Хүүхдийн үлгэрийн кинонуудын юунуудыг хийсэн байна бааtruудыг. Тийм байна. Тэрийг сая би бас бид хоёр доор үзлээ. Ийм хөөрхөн хараа. Чехийн нөгөө хүүхэлдэй киногоор хийсэн шүү дээ. 40 цаг ажилласан 7 хил шоколад гэж байгаа нь орсон байна. Энэ байна хараа. Энэ болохоор 7 кг-аар 50 цаг ажилласан гэж байна. Ийм гоё юм хийсэн шүү дээ. Манайд экспонат. Энэ морин киноныг хийсэн. Хөөх, энийг хар даа. 280 цаг хийсэн. Йоо, идэхээс ч хайран юм. 280 цаг. Энэ аргагүй. Энэ хараа. 280 цаг 22 кг шоколадаар хийсэн гэж. Хөөх, тийм биш үү. 280 цаг гэдэг юу гэсэн үг вэ бааtruудыг? Оо, ямар гоё хийсэн юм. Шүүх тэрэг дээр нь харуулдаг гэж уртаас нь харуул. Тийм урт хараа. Тэгэхээр энэ их цаг зарцуулалт орсон ойлгомжтой ийм гоё юм хийсэн байгаа байхгүй тэр. Тэгэхээр дээр нь Доминикийн такси гэнэ. ямар уран юм бэ ёо. Тэгээ энэ чинь хагарч гад, бутарч гад аймаар хэцүү л байсан бэ таарч та тий. Сэрүүхэн болгочих юм. Тэр Лондонгийн такси гэнэ дээр үед ийм байсан гэх. Лондонгийн такси аа тийм байна. Лондонгийн такси хийсэн байна. 13 цаг шар такси хийсэн байна. Энэ шар хаанх гэдэг. Шар такси байна зөвөр. Үгүй тэр нэрэн дээр байл тэр улс тэр улс гэдэг. Маркета немецкого мэдэхгүй. Энэ энэ такси л гэсэн байна. За ийш орж үзье. Оо, энэ хараа. Ийм гоё үлгэрийн баатрын экспонат. Ийм гоё экспонат байна. Шоколад байна. Энэ шоколадны музей Таабор хотод байдаг юм байна шүү. Хүүхдүүдтэйгээ ирж үзээрэй. Ёстой гоё юм байна. Тий. Том хүн 220 кроноор ордог юм байна. Хүүхдүүд маш их байдаг юм байна. Хүүхдүүд маш их ирж үздэг юм байна. Тэр ямар хөөрхөн юм бэ? Энэ нөө Чехийн хүүхэлдэй гэр болсон тий. Хүүхэлдэйн бааtruудаар аягүй хийсэн байдаг юм байна. Энэ хараа яас хөөрхөн. Том жирээ шүү. Тийм ээ тий. Том жирээ. Өө чи энийг хараа. Оо, бүхэл бүтэн хот босгоцсон байна хараа. Энэ хараа бүхэл бүтэн хот босгоцсон шүү дээ. Аа, энэ Таабор хот шүү дээ. Өөр Таабор хотыг босгоцсон байна. Тийм байна, тийм байна, тийм байна. Таабор биш тэр аяараа. Ямар гоё юм. Ян Копецкий, Пшебрад, Дворц нашим музеем 2013 онд энэ музейг бий болгоход ингэж ажилласан гэнэ. Тэр маш том ажил гүйцэтгэсэн байх шүү. Тийм байна. Энэ бол бүхэл бүтэн хотыг босгоцсон байна. Өө, энэ хараа ямар гоё юм бэ хараа. Малгайнууд хийсэн биш тараа бүжээ. Дээр үеийн нөгөө Дээр үеийн өмсдөг байсан хатагтай нарын малгайнуудыг хийчихэж. Үгүй энийг хараа. Эд нар чинь шоколадны янз бүрийн юм том үзэсгэлэн худалдаа олон улсын үзэсгэлэн худалдаанууд болдог шүү дээ. Бас тэр болж бичлэгийг тавьсан юм. Тий, энэ нөгөө нэг тэр малгайнуудыг өмсөөд. Уралдаан тэмцээн зохион байгуулж байсан байна хараа. Яа. Эндээс нь ховлоод идчихдэг юм уу? Одоо энэ нэг өрөөс нь үүдэлтэй баатар байна даа. За. Хэн гэдэг тэр нэрийг хар даа. Ямар баатар вэ? Ян Жишка гэнэ Трохнова. Үгүй энэ 3 өдөр ажилласан 60 кг-аар хэн гэж хүний Ян Жишка гэж байна уншаач гэж. Тэр бичсэн байна. хийсэн хүнийх нэр энэ Тэр доор нь бичээтэй юм хийсэн хүнийх нэр. хийсэн хүнийх нэр хамаагүй энэ хүн ямар хүний хийсэн гэж юм. Ян Жишко гэдэг хүний хийсэн байна. За энэ ийм хийсэн хүний хэнийг оруулах хийж гэж. Ян Жишко гэдэг баатрыг л уриалсан байна гэж байна. За энэ Степа гэдэг хүн байна. За энэ бүхэл бүтэн хот байна. Энэ хааны титэм хийж хараа. 8 кг шоколадаар хийсэн байна. Цагаан шоколад, жимс мэмс 9 шүдэл маш болтон юм шиг байна. Оо энэ сүүх тэрэг биш тараа. Тийм байна. 120 цаг ажилласан гэж. 120 цагаа. Тий. Нөгөө энэ аргагүй 9 кг орсон гэж байна. Гочарак гэнэ. Кочарак. Пузле. За. Ийм гоё музей байна. Энд бүр орж үзье гэж бодоод байсан бүр ашгүй нэг орж ирлээ. За одоо дээшээ гаръя. Одоо тийшээ гар нэг бол хоёр хүүхэн хийж тийшээ гар. Тэр хоёр хүүхнийг хараа наа чамаа. Баруун хэрэг. Энд үү? Тий, нэг хоёр хүүхэн хараа. Хаана? Аа энэ ч бас л дөрвөн хүнтэй. Энэ хараа. Ийшээ орсон шүү дээ. Энэ хүүхэн Аа. Ийм гоё хүүхдүүд ирсэн байна. Аа энийг хараагүй чи. Энэ одоо ямар том юм бэ? Биднээс өндөр юм хийсэн байж. Тэр намайг харуул. Чи гэмтэй ч бурхан байна. Аа за коллеж моллеж нь янзтай. Бас Энэ болохоор 80 цаг ажилласан гэж байна. 80 цаг ажилласан. Одоо энэ За. Йоо. Тэргэлдэг ба шүү дээ тий. Йоо. Хүй хүй. За дээшээ гаръя. Үнсээд авах бололтой юм аа. Шоколад ч хийсэн. За одоо хаашаа билээ? Одоо дээшээ. За энд юу байна? Энэ юу вэ? Чи хараад хараа л та. Яа, добрый день. Тэр яг юу хийх вэ? Творчедильна гэж шоколад юм хийдэг хүүхдүүдийг саадalдаг ийм хөөрхөн юу вэ? Энэ Дильна, одна, два. Одоо өшөө хаашаа явах юм? Хаашаа явах Хаашаа яваа? Наагаар чи дээшээ гарах шалгаа. Аа, тийм байна. Фотокотик. Ийшээ гараад үзье. Эстэпэнийг гаргаж штэ. Аа, энэ ийм юм байгаа юм байна. Яа. Хөгжилтэй. Тэгээ нэг иймэрхүү юм хийгээл мөнгө олоод байх юм даа эдрээ. Хүүхдүүд энэ харам шоколадаар хийсэн малгай шүү дээ. Тэр зүгээр хаягнуудыг хүртэл хийж ирсэн шүү дээ. Шоколадования. Оо, энийг хараа. Шоколадан бороо. Шоколадан бороо. Яа, янзтай. Аа, ч юм. Тэгээ янз энэ хэн мөн үү? Мадана мөн үү? Энэ цомд цад муу бороо. Мадана. За. Мариам гэж Мадана. За. Тэгээд болоо юм чи. Өшөө хаашаа явах юм? Өшөө дээшээ явах зам байна уу? Шат хараад биш. Өшөө шат. Модели место отдельно. За, канцеляр офис. Доош доош. Доош. Доошлох юм уу? Тэр өөр дээшээ явах шат. Кино зал. За. За нэг иймэрхүү сонирхолтой шоколадны музей орлоо. Одоо кофе бар. Шоколад аваа. Халуун шоколад. Халуун шоколад үнэгүй өгдөг гэсэн. Шоколад өгдөг гэсэн. Оо, энийг хараа. Энийг хараа пүжээ. Бүхэл бүтэн том хотыг Йоо, Орион энэ нөгөө Орион шоколадны юугаар сүм хийж. Энэ Орион шоколадаар хийсэн байна хараа. Монголчууд маань мэднэ шүү дээ, Орион шоколад алдартай шүү дээ, Чехийн шоколад. Аа, тийм бай. Тэгээ хүүхдүүдээ хүмүүс хүүхдүүдээ авчирч үзүүлээрэй ёстой хөөрхөн юм бэ. Ёстой хөөрхөн юм. Энэ хараа. Энэ хараа энэ. Харин тийм хараа. Энэ нөгөө юутай. Мая. Мая зүг байна. Мая зүг байна. Энийг харуул. Аа. Энэ дүнсэл том. Лего. Аль. Хоо, энийг хараа. Яа, пүүжээс том яа. Пүүжээс том аа. Яа. Чунга чугу чунга чугу биш үү? Али та музейд анх удаага ирсэн үү гэж асуусан байна. Астетический крал Монтезюма 550 жилийн түүхтэй нэг хаан юм байна ёо. За, хөлийг гараа нь хийхэд төдөн цаг тус тус нь хийхэд төдөн цаг, тэгээ дараа нь эвлүүлсэн юм байна. Крочан, кралик, райце, рыба, три боды. За. Энэ хөл мөл нь ямар том юм бэ те? Бамба мамбагийн. Энэ бамба мамбагийн гоё хийсэн байх шүү те. Энийг хараа, энэ том. Хүн шиг. Малгай. За, энэ одоо нөгөө түүх нь байна. Шоколад үүссэн түүх. За, мэдээж шоколад болвол ийм орнуудаас эхэлж үүссэн. Кофенаас үүссэн л гэж чинь. Тийм бэ? Тэ? Тэгээ кофены юм шиг тийм юмнаас гаргадаг. За, тийм. Мундаг хөдөлмөрч хүмүүс шүү. Сайхан зүйлс үзүүлдгээр баярлалаа. Сайхан амарчж байна. Оо, янзтай сайхан амарчж байна. Одоо тэгэл утга учиртай лайв хийж хүн бүрт хэрэгтэй мэдээлэл өгдөг шүү гэж байна. Баярлалаа шүү гэж байна. Одоо манайхан Монголоос ирсэн аав ээж ах нар, өөр хотоос ирсэн найзуудаа энэ тэр үзүүлэх юм бол энэ маш гоё юм байна. Тий. Тэгээ дотор нь явхад бараг шоколадны юм дээр кайф авчих дөө. Өчигдөр пиаванд очоод их цоглог яваа хүн энэ байна. Нэг ширхэг байна. Пиавны байнд очоод одоо өнөөдөр шоколадаар амьсгалж байна. Та бас их сонин юм байдаг байна гэдэг. Модонд ороход талаар нь дүүр пиав хийгээд, тэгээд дотор нь суугаад, тэгээд хажууд нь өөрөө гоожооргоо хийх үнэгүй уугаад. Йоо, алсантай өчигдөр. Алаа иш. Та нар маань нэг та бүрт ирмээр л юм байна шүү. Гэхдээ тэр пиавны лаазан чинь бол Прагт нэг байдгийн байлээ. Энэ тэнд бас та нар онлайн интернетээр харна үсттэй байгаа юм шиг байлээ. Тий. Энэ нөгөө янзын хийсэн байгаа. Оо, за, тэрийг харъя. За, энэ нөгөө кофе бутлаагч нар шоколад үйлдвэрлэдэг юм шиг. Пөө, энэ вагоныг хараа та нар. Йоо, ийм том хараа. 527 грамм. Нэвэч энэ блак шоколадаар хийсэн хамгийн том Валак валак вагон гэж чинь Чех улсад байгаа гэж байна. 527 грамм. Йоо, энэ бол бүр нүр хөдөлмөр ёо. За, 10 месяц 10 сар үйлдвэрлэсэн гэж байна. Тэгэнгүүтээ 520 кил гэж шүү энэ чинь. Хагас тонн юм байна. Хагас тонн торт шүү. Энэ хараа, энэ зам мамын бүгдийн шоколад хийсэн шүү дээ. Толгойг нь. Энэ гэхдээ энэ одоо мууддаггүй байх даа. Бүжээ. Мууддаггүй байх даа. Энэ муудахгүй бол бодь холддог байх. Энэ хараа толгой молгойг нь ёо ямар Вагоных нь толгой сүртэй. Уран улсууд хийсэн та нар. Чи намайг хараа. Энэ чи одоо тэгэл намайг энийг 82 цаг хийсэн. Пүүжиг бол 82 цаг хийсэн. 450 гараад шоколад орсон. Аймар их шоколад орсон. Йоо, за. Бас нэг юм үзээд ийм юм байна. Кипопор болсон те. Кипопор шоколад. Монгол шоколад. Йоо, энэ хараа та нар энэ вагоных нь энэ юунуудыг хараа. Яа. Энэ дээр үе нөгөө Чехийн вагон тий уураар явдаг вагон шүү дээ тий. Энэ нөгөө нүүрс нь байна дотор нь энэ хараа. Бүрэн утгаар нь хийцэн байгаа. Одоо энэ Чехийн нэг алдартай кокилч яг хийсэн юм. А чи ягар за ягар руугаа дагуулад явах тэгвэл. Энэ хараа энэ олон куколтэй аймар хөөрхөн байгаа. Энэ торт хийдэг шоколадаар торт хийдэг одоо бүсгүүчүүд маань ирж үзмээр юм байна шүү. Санаа авах юм энэ зөндөө байна шүү. Гоё торт хийдэг бүсгүүчүүд маань ирж үзээрэй. Хаа байна? Энэ юу нэ? Аа, ийм загварууд байсан юм байна. Оо, дүрээрээ. Дүрээрээ юм биш үү? Ярамир алдарт хоккейчин те Чехийн хоккейчин 129 цаг хийсэн 20 кг-аар гэж байна. Энэ одоо энэ хоккейн энэ флеш флеш бүгд энэ малгай бүгд энэ хараа yes одоо бодвол ийм л юм энэ Чех эмблемтэй Чехийн алдартай. Энэ царай зүсийг харж. А өөрөө энэ байна. Яг А энэ царай. Царай зүсний энэ арай царай биш. Царайгүй муухай царайтай гэсэн байна тий. <laughs> Уулны чи их гоё царайтай залуу. Оо ягар хараа. Ааха, Ярамир яграар хийсэн шоколад байна. За энэ юу юм пүүжээ? Аа, энийг нөгөө Минц худалдаж авсан. тэрнийг Миний ингээд кофе бар руу ороод ирж байгаа юм тий. А ийшээ бас явах юм болов. Мэдэхгүй. Одоо ингэ За энд юу юу бэ? Аа энд өстө гоё. ингээ Кофе нөгөө дээр үеийн кофе хэрэглэж байсан хэрэглэлүүд байна. Энэ дээр үеийн кофе какаонууд байна. А энэ яг нэг үлгэрийн кино шүү дээ. Кино шүү дээ. Киноны баатар. Энэ залуу хийсэн юм шүү дээ. Аа тий дээр таараа. Хийж. Пират Карибикийн далайн дээрэмчнэр хийсэн байна хараа. Тийм байна. Карибикийн далайн дээрэмчин гээд энэ 10 цаг 190 кг, шоколад нь 250 кг, 2017 онд хийсэн байна та нарт. 17 оны юм. Тэгэхээр одоо хүртэл тэгээд мууддаггүй багт би өөр нэг л сэжигтэй санагдаад байгаа. Энэ яг хийж байгаа кино нь энэ байна хараа. Бичлэг нь. Харин тийм ээ гоё юм байна. Та нар ирж үзээрэй. Ёстой хөөрхөн юм байна. Хүүхдүүдэд дагуулад ирээрэй хамгийн гол нь зулчаад яа дүүрч. Энэ нөгөө дийл хараа энэ дотор нь хийгээд ийм хөөрхөн хонь монь хийцэн хараа. А шүнээр хийгээд тэгээ зардаг юм. Зарж энэ дотроо бас хараа үйлдвэрлэж байна хараа. Тийм байна. Тийм байна дотроо үйлдвэрлэж байна тэр. Жижиг жижиг юм хийж. Йоо ямар хөөрхөн юм бэ. Тэр чинь бас нэг баатар байхгүй. Хаана? Өө тийм шүү дээ. Өө энэ дээр үеийн за энэ шоколад. За Kinder шоколадыг мэднэ. Аа за эдгээр бусдыг бол мэдэхгүй. Милка тэднийг мэднэ. Энэ дээр үеийн шоколадны кофений л юм. Ийм сав боодолтой баттайтай байсан юм байна. гэж. Мотоцикл хийж. Шоколад. Аа шоколадаа мотоцикл хийж тийм бэ. Машин тэр байна. Оо тэр хараа хэвлэгч нь байна тий. Харагдаж байна уу та хэдэд маань хэвлэгч нь энэ байна тий. Хайлуулаад хэвэнд оруулаад ёо за алт юм байна. За энэ төрлийн музей. Энэ нөгөө дээр үеийн шоколадны гоё сав суулганууд байна. Хүй одоо энэ юм татаж байгаа. Тэр. Энийг хар. Бас аюу. Аа ха ха шоколадны нөгөө түүх. Мам услад живот. Халуун төрөл бүрийн нөгөө шоколадны цааснууд байна шүү дээ. Энэ дотроос мэдэхээс Милка байна. Дээр үеийн их дээр үеийн шоколадны цааснууд байх шиг байна тий. Баглаанууд байна. Тэрийг хийсэн. Йоо ямар гоё юм. За энэний чинь наан сууж байгаа зураг авах. Яас хөөрхөн. Хөөрхөн гар вэ чи. Утга учиртай. Тийм байх их сайхан үзэж юмтай газар байна. Юм үзэх юм ихтэй. За энэ хараа. Хөө ямар хөөрхөн юм бэ. Йоо. За одоо энэ халуун шоколад авах юм. Энэ хараа. 34%. Йоо, за энэ хараа. Энэ үзэмтэй шоколад. ха. 34%, 72%. Млечный сүүтэй 72% нь хорка чинь тийм байна. 25.5 нь Какаотай цагаан шоколад. За энэ 32 хувьтай энэ хувь болгон нөгөө нэг ийм өөр өгдөг шүү. Капучино. Энэ цагаан. Энэ тэгэхээр дотроо ингээд хутгаад байгаа царай. Одоо уuna чи. Одоо уунаа. Уuna гэхэд яриад байгаа. Энэ нэг хэв байна хараа. А хэв нь шоколад. Шоколад хийдэг хэв. Хэв нь байна. Энэ Ямар гоё юм бэ? Аа энэ машинууд нь тий цогдог машинууд маш. Форм тийм бэ дандаа хэвнүүд байна. Хэвнүүд. Ааха дандаа хэвнүүд байна. Форм гэхлээр. Аа энэ дандаа энэ зэс цагаан хөнгөн цагаан юм уу та. Тий? Хөнгөн цагаан арай биш ээ. Аа Хөнгөн цагаан тугалах юм уу хар томор юм. Тугалах ч юм уу? Одоо энэ машин нь шүү дээ. А энэ бодол оруулах байсан юм. Энэ нь Аа тийм бэ. Нөгөө нэг шоколад гаргадаг. Гэдэг кава байгаа. Хаана явж байгаа юм бэ чи Таабар хотод байна. Таабар өчигдөр бид хоёр ирээд пиавны лаазанд одоо эмчилгээ соёлын ваннд ороод өнөөдөр шоколадны үйлдвэрийг үзэж, шоколадны музейг нь үзэж байна. Одоо бид нар чинь гадаад яваад байдаг хэрнээ Чехээс илүү их гарахыг эрмэлздэг хэрнээ Чех дотроо бас үзэж харах юм зөндөө байдаг шүү дээ. Энэ жил бид хоёр Чехээр их явж байна. Бүр гоож. Өө тийм биш үү? Энэ дээрээс нь гоожиж Дээрээс нь гоожоод дүүрээд энэ тавгнууд тэгээд доошоо гоожоод тэр хараа. Аа тийм биш үү. Гоожиж штэ хараа та нар. Тэр шоколадаар тоглож штэ. Энэ сүүтэй тэр цэвэр шоколад. Оо энд ажилд оръё үз. Тийм биш хараа. Энүүгээр гоожиж байна, энүүгээр гоожиж. Энэ тавгнууд дүүрээд дээрээс нь харуулаад. Тийм байна. Ороо дээрээс нь гоожиж байгаа. Энэ цаанаас энэ дээрээсээ гоожиж байгаа шүү. Тэгээд доошоо ингэж гоожоод, доошоо гоожоод, доошоо гоожоод хамгийн доор. Тэгээд дахиад доошоо гоожиж байгаа. Тий. Нөгөө алддаг юм байна. За за. Зүгээр л алаа ичдэг юм байна. Алаа ичдэг. Одоо цахилгаан авах. Юу гэж байна? Яасан хөөрхий юм. Энэ гоё тортнууд байна тий. Торт дээр таргалаад байх юм. За нэг иймэрхүү сонирхолтой. Тэгээд их чинь дараа нь гоё гоё зурагнууд оруулъя. Гоё гоё зурагнууд оруулъя. Гоё гоё зурагнууд зөндөө авсан байгаа гэж. Ийм л юмнаас ургадаг юм байна. Явах газар их үзэх юм их байна уу энэ арваад гэж сайхан шүү дээ. Бас л тий. Үзэж цаг заваа бид нар хагас сайн өдрийг бас алдахгүй л бид хоёр аялах гал хичээгээд л байгаа. Тий. Та хэд маань ч гэсэн тэгж байгаа үстэй. Одоо тэгээ зуны сайхан цаг дуусч байна бас. Тий. Экспонати Шибон. Аа, энэ хөөрхөн. Энэ ч яг ингээд энэ тэндгийн нөгөө шоколадны нөгөө гоё торт морт зардаг газар ийм жижигхэн юм зөндөө зардаг шүү дээ. За. Энэ ийм төрөл төрлөөрөө байна. Хараа мундаг. Кавагаар хийдэг. Ийшээ орсон юм уу хүчээ? А, энэ юу жорлон юм уу? Чи ийшээ яваад үз дээ юм байна. Үгүй юу байхгүй. Najveći hlava шоколад энэ хамгийн том толгой. Далайн дарвичин хийдэг. Шоколад дээр хийсэн хамгийн том толгой юм чинь энэ далайн дарвичин чинь. Тухайд энэ. А, энэ түрүүн би харуулсан тэгэхээр нэрээ. Энэ чинь шоколад дээр хийсэн дэлхийн хамгийн том шоколад. Биш ээ, дэлхийн биш, Чехийн хамгийн том шоколад гэж байна. 2017 онд хийсэн байгаа байхгүй энийг. 177 кг аягүй хүнд юм байна тийм. Жилгүү тоймгүй. Ээ, чи бүр ямар амар юм хүнд юм бэ? За, кофегаа авъя. Латте уух уу, кофе уух уу, шоколад ууя. Халуун шоколад ууя. Энэ одоо юу юм болоо? K-pop ten Jako budíš, tak. A jaký je ten oranžový? A ten oranžový mám vlastně je namočen v Tak ten oranžový. A ty si dáš co? Харин тий, жоохон сууж тий. Надад чинь маж. За нэг иймэрхүү санагдав. Тэгээд дараа нэг чинь гоё зурагнууд оруулаад та хэдтэй танилцуулъя. За. За. Хамтдаа байсан шоколадны музейгээр аялсан та нартаа баярлалаа. За, баярлалаа. Хамт шоколадны музей үзсэн та нартаа талархлаа. Маргааш өдөр нэг дэх өдөр ажилдаа сайхан яваарай. Гоё газараар аялуулаа та нарыг. Ажлаа сайн хийгээрэй гэж. Шоколад өгнө шүү. Шоколад өгнө шүү гэдэг. За. Шоколад өгөөч гэх шиг гоё юм байна. За баярлалаа. Түр баярлалаа.